6 ширхэг байна. 6 ширхэг байна те. За дахиад тэгвэл зөвхөн эдний салаа шүү. Хэдэн ширхэг дугуй дүрс байна? Шш. Зөвхөн эдний салаа. Зөвхөн эдний салаа. За дахиад хэд инэ? Оо 6 ширхэг байна те. За одоо зөвхөн голын салаа. Зөвхөн голын салаа шүү. Бусд нь чимээгүй. Зөв тоолно шүү. Дахиад сайн хараарай. Хэд вэ? 7 ширхэг байна. За одоо тэгвэл эдний салаа. Оо дахиад. Дахиад хараа хэд вэ? Чи дахиад хардаа? Энийг хардаа? Тоолоод үзтээ. 6 ширхэг байна шүү дээ, тэ? 6 ширхэг байна шүү. За энаараа 1 2 3 4 5 6 хэд вэ? 6 ширхэг байна. За одоо тэгвэл багш нь дасгалыг өөрчлөе. За энэ дугуй дүрснүүд, энэ дугуй дүрснүүд ямар өнгөтэй вэ? Саарл өнгөтэй. Арын дугуй дүрснүүд ногоон өнгөтэй. Саарл дугуй дүрс хэдэн ширхэг байна? 4 ширхэг байна. Ногоон нь 4 ба 1 нийлээд хэд вэ? Сайн байна. Сайн байна. Цээж тоол мэддэг хүүхдүүд байна шүү. За тэгвэл энэ саарл дугуй дүрс хэд вэ? Дахиад сайн тоолоорой. Хэлээрэй дахиад. 7 ширхэг байна. Ногоон нь 7 ба 3 нийлээд хэд вэ? Хэд гэсэн найз нь? 10. Маш сайн. Маш сайн. За одоо тэгвэл энийг тоолъё. Саарл дугуй дүрс хэд вэ? Тоолоорой. Тоолоод л. Хэд гинэ? 6 байна. 6. Ногоон нь 3 байна. 6 ба 3 нийлээд хэд вэ? Дахиад хэлээрэй. 9 ширхэг байна. Ястай мундаг. За цээж тооллоо мэддэг мундаг хүүхдүүдэд багш нэг дасгал зааж өгье. Багшигаа дуурайгаад хийн шүү заяа. За 1 1 уул. 2 2 нүдний шил. 3 3 морин сахал. 4 4 8 5 5 ирвэхэ. За одоо өөрсдөө хийн шүү заяа. Өөрсдөө чанга хэлье шүү заяа. За эхлэе. Чанга. За эрвэхэ шиг хөөрхөн хүүхдүүд нь манай сургуулиар 5 тухтай танилцаад хичээлээ сайн хийгээрэй заяа. За амжилт хүсье, баяртай. Баярлалаа. Мундаг байна. Аха, дээрэс нь яваарай. Ингээд давхарлаа дээрэс нь. Энд ингээ яваарай. Ямар мундаг юм бэ? Ингэсэн араа ээж нь ингэнэ. Миний хүүхэд 6 нас хүрээ сургуульд орох гээд байдаг. Би юу авч өгөх вэ гэд бодоод байна. Та нар сонгож өгөөрэй. Юу хэрэгтэй юм бол? Аа? Ном хэрэгтэй юу? Оо, ингээд дугуулах нь байна хараа. Шугам хэрэгтэй юу? Хайж хэрэг болох уу? Оо, өнгийн цаасаа бид нар хайжлана те? Хэрэгтэй. Оо, хөзөр хэрэгтэй юм уу? Хэрэггүй шүү дээ, те? Юуг сургууль? Оо, энэ чинь пенал байна. Үзэг хийдэг сав. Хэрэгтэй юу? Хэрэгтэй. Машин хэрэг, тоглоом машин хэрэгтэй юу? Оо, юуг сургуулиуд тоглоом машинаар тоглож явах юм? Оо, харандаа хэрэгтэй. Фалмастер усан будаг хэрэгтэй юу? Хэрэгтэй. Фалмастер хэрэгтэй юу? Хэрэгтэй. Усны сав хэрэгтэй юу? Аман цангуул яах юм? Оо, тийм байгаа ч тийм хараа. Аман цангуул бид нар усаа уун те. Зүг байна. Оо, зүг байна. Мө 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 бүгдийг зөв сонгоцсон байна. За одоо бүгдээрээ бодлого бодъё. За харъя. Багш нь хэдэн дугуй зурсан? 2 дугуй дүрс зурсан. Ахад дээр нь нэмээд хэдийг зурсан? Би хэдийг зурх вэ? 1. Оо, 4. Би зөв хийж харъя. 1 2 3 чадах уу? За харуулч тэгвэл багш та. Хүй. Аав чинь чамд хэдэн алим өгвөл дөрв болох уу? А? Өө зүйтэй. Тэгвэл хэдэн алим зурх нь бид нар? Нэг алим зурх нь. Алим зурж чадах уу? А? Чадах уу алим? За алим хараа багшаагаа хараа. Айгүй амархан. Хагас дугуй зураад нийлүүлээ. Болцоо. За мөн штэ чи өстө гоё алим зурлаа штэ. Модон дээр таван божмор сууж байлаа. Хоёр нь нисээд явчихлаа. Хэд? Хэд? Дагаад хэл, дагаад хэл. Хэд? Үлдэх вэ? Дүү дүү юу гэж хариулах нь вэ? Дөрөв үлдсэн юм уу? Гурван үлдсэн тий? За тэгвэл одоо бүгдээрээ уншиж суръя. За намаа эргүүлээрэй. Энэ юу юм бол? Юу гэж юм? Оо хэн хэн бэ? Ямар мундаг охин бэ? Самбар, самбар. Зэрэг хэдий. Самбар, самбар. Энэ юу юм? Ам, энэ юу юм? Юу гэж юм? Ам сар. Ам сар. Ам сар. Юу гэдэг юм? Амсар. Оо, амсар гэж нь штэ. Сүх Баатар. Юу гэж юм? Сүх Баатар. Сөө Сүхбаатар. Сам. Юу гэж юм? Оо, самбуу. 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 Сүх Баатар. Сам. Буу. Самбуу. Тоглоом тоглоё. Тоглоом тоглоё бүгдээр багшаагаа дуургаарай. Зүрх. Зүрх. Сэр. Сэр. Тарих. Тарих. Сэр. Сэр. Зүрх. Сэр. Тарих, тарих, сэр, сэр. Зүрх, сэр. Тарих, сэр. Зүрх, тарих, сэр, сэр. Одоо өөртөө чадах уу? За хий харъя. Зүрх, зүрх, сэр, сэр. Тарих, тарих, сэр, сэр. Зүрх, зүрх, сэр. Тарих, сэр. Зүрх, тарих, сэр, сэр. Баяртай. Манай сургуулиар зуршлан ирсэн хүүхдүүдэд баярлалаа. Баяртай. Намаа аваад ээж аавдаа өгөөрэй. E-Start.